Оройн түргийн мөн шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Төмөрөөгийн шоу нэвтрүүлгээс спортын ертөнцид болж байгаа хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэн авах боломжтой. Ингээд нэвтрүүлгийн маань энэ улирлын 3 дахь дугаар инхүү эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгээр би мэрэгжлийн бейсболын дэлхийн цуврал лигийн финал дууссан Washington Nationals баг төрүүлсэн талаар мөн мэдээж NBA-гийн улирлын эхний 7 хоногт үзэгч та бид юу харав, юу анхаарал татав гэдэг дээр тоглогчид болон багуудын талаар ярилцахаар инхүү бэлтгэлээ. За өмнөх дугаард би хэлж байсан нэвтрүүлэгтээ танан гард багийн дасгалжуулагч ижил болдыг өрнө гэд ижил бол дасгалжуулагч маань энэ удаагийн дугаарт зочноор ирэх боломжгүй болсон. Харин эх 7 хоногийн дугаарт маань зочноор оролцож өөрсдийн явсан армийн дэлхийн их наадмын талаар ярилцахаар надтай цаг тохирсон байгаа. Тэгэхээр эх 7 хоногийн дугаард ижил бол дасгалжуулагчтайгаа би алдар танан гард багийн яваад ирсэн тэмцээн болон тэдний шинэ өдрлийн бэлтгэлийн талаар ярилцах нэ. За ингээд нэвтрүүлгийн хамтдаа эхлүүлцгээе. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone-ийн хамт олон маань энэ 7 хоногийн дугаарт маань бэлэг болгож Memphis Grizzlies багийн хамгаалагч Ja Morant-ийн өмсгөлийг бидэнд ирүүлсэн байгаа. Хэрвээ та энэхүү өмсгөлийн эзэн болъё гэвэл нэвтрүүлгийн яг энэ явж байгаа бичлэгийг шеэр хийж мөн комент үлдээгээрэй. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Le Noble Wine. Нэвтрүүлгийнхаа эхний сэдвээр би мэрэгжлийн бейсболын дэлхийн цувралын талаар ярихаар бэлдлээ. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийнхаа дугаараар бид би та бүхэнтэйгээ дэлхийн цувралын талаар ярьж байхад Washington Nationals баг эхний 2 тоглолтыг хожсон цувралд тэргүүлж байсан бол дараагийн 3 тоглолтыг Houston Astros баг дараалан хожоод 3-2-оор тэд тэргүүлж эхэлсэн. За харин Washington Nationals баг 6 дахь тоглолтыг хожоод 7 дахь тоглолт гарсан. Ингээд өнөөдөр болсон 7 дахь тоглолтод Washington Nationals баг 6-2-ийн харьцаатай хожсноор түүхэндээ анх удаага дэлхийн цувралд төрүүлсэн нэг юм гайхамшигтай тоглолт болоод өнгөрлөө. Тэгэхээр дэлхийн цуврал эхлэхийн өмнө Лас Вегасын спортын бооцоо тавьдаг казинонууд Houston Astros багт хамгийн их боломжийг өгж байлаа. За харин Washington Nationals багт туршлага дутнаа гэсэн маш бага боломжийг өгж ирсэн боловч тэдийнхүү 7 тоглолтын эцэст өрсөлдөгчөө буулгаж авснаар түүхэндээ анх удаага дэлхийн цуврал төрүүлсэн. Тэгээд Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтон хоттой холбоотой спортын өөр онцлог үйл явдлууд нь юу гэхээр энэ жил WNBA-гийн Washington Mystic баг нь мөн лигдээ төрүүлсэн. За тэрний өмнөх жил буюу 2017-оос 2018 оны үеэрд Washington Capitals гэдэг хоккейн баг нь эцэст NHL-ийн Stanley цомын аваргын тоглолтод цувралд хожиж төрүүлснээр ингээд 3 баг нь ямар ч байсан одоогоор лигтээ төрүүлээд байна. Тэгээд би хэрвээ буруу санаагүй бол хамгийн сүүлд нэг үлрэлт 2-3 баг нь ингэж төрүүлж исэн хот бол Бостон хот санагдаж байна. Boston Red Sox, Boston Bruins, Boston Celtics багууд дараалал төрүүлж исэн. Тэрний өмнө Detroit-ийн спортын багууд бас дараалан авраг олж исэн, аврагын финалд хүрж исэн нэг ийм тохиолдол болж ирснийг санаж байна. Тэгээд ямар ч байсан Вашингтоны спортын фэнүүдийн хувьд бол үнэхээр гоё баяртай юм мэдээ тавина. Тэгээд Washington Nationals багийн питчер Stephen Strasburg дэлхийн цувралын MVP боллоо. За энэ дэлхийн цуврал тэрээр питч хийсэн бүх тоглолтуудаа хожсон ийм амжилттай энэ MLB-гийн энэ жилийн пост сизон буюу плей-оффт ер нь төгс амжилттай тоглосон ийм питчер болж өнгөрлөө. Тэгээд бейсболын нэг удирдлын инхүү дуусч байна. Тэгээд шинэ аврагтаа болсон энэ лигд маань Houston Astros баг сүүлийн 3 жилд 2 удаа дэлхийн цувралд хүрсэн ч ингээд харамсалтай нь нэг аврагтаагаар 2 удаа дэлхийн цувралд хожигдсон. Уучлаарай сүүлийн 4 жилд 3 удаа финалдаад нэг аваад 2 удаа дэлхийн цувралд хожигдсон ийм амжилттайгаар ингээд эдний хувьд дуусч байна. Гэхдээ яг хөө эргэжил Houston Astros мэдээж аврагын талаас хүчтэй өрсөлдөх багаараа ирнэ. Washington Nationals харин энэ удирдлын угаараа онцгой гэхээр өөрсдийн од тоглогч Bryce Harper-ыг Philadelphia Phillies багт алдсан ч гэсэн энэхүү дэлхийн цувралтаас сайн тоглож төрүүлснээр MLB-д цоош нэг авраг нэгөө гарч ирж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Заяа Бэлгээ. За тэгэд нэвтрүүлгийн маань дараагийн хэсэгт бол мэдээж бид NBA-гийн удирдлын эхний 7 хоногийн тоглолтууд явж өнгөрлөө. Эхний 7 хоногийн тоглолтууд явж өнгөрсөн энэ үед аль багууд анхаарал татж гин, аль тоглогчид анхаарал татж гин гэд энэ дээр гол зүйлээ ярих гэж бодож гин. Тэгээд эхлээд багуудын талаар ярихад би Philadelphia 76 багийг энд онцлмоор байна. За Philadelphia 76 баг өнөөдрийн байдлаар удирдлын эхний 4 тоглолтонд дөрвөлөнд нь дараалан хожсон NBA-гээс гаргадаг Power Ranks-ыг тэргүүлж байгаа. За Philly-гийн энэ шинэ бүрэлдэхүүн энэ улиралд аврагын төлөө үлдэх магадлал хамгийн өндөр багаа гэж би улирлын эхний дугаартаа үзэж та бүхэнд ярьж байсан бол яг энэ янзаар Philadelphia 76 баг маань улирлыг маш сайн эхлүүллээ. За хамгийн сүүлд Philly-гийн баг
4 тэг гэсэн амжилттай удирлыг эхлүүлсэн жил нь 2000-аас 2001 оны удирдал байсан. Тэр удирдалд тэд финалд хүрж байсан. За бүр тодруулж хэлэх юм бол 2001 оны Irish нар удирдуулсан тэр филигийн бүрэлдэхүүн удирлын эхний 10 тоглолтонд хожигдоогүй 10 тэг гэж эхлүүлээд улмаар тэр жилээ финалд хүрээд Lakers хожигдж ирсэн юм түүхтэй. Тэгээд энэ удаагийн Philadelphia 76 багийн хувьд юу онцлогтой байгаа вэ гэхээр тэдний хамгаалалт товтлогоо мөн сэлгээний баг гарааны тавт гээд бүгд маш жигд байгаа. Тэгээд Joel Embiid, Ben Simmons, за Tobias Harris гээд мөн Josh Richardson гээд энэ багт цуглдсан байгаа эдгээр тоглогчид бол бүгд өөрсдийн хийх ажлыг маш сайн хийж байгаа. Одоо Philly яг багийн хувьд дорн дүстэй хамгийн тэгш бүрэлдэхүүнтэй хамгийн одоо өөлөх зүйлгүй багуудын нэг юм удаа гэж ингэж харагдаж байна. За дорн дүст Philly-ийн хувьд бол юм байна. За харин өрнөд бүсээс би онцлох баг маань Los Angeles Clippers. За мөн удирлын эхний дугаартаа Clippers-ийн талаар ярьжсэн. Clippers-ийн тоглолт бол мөн өөлөх зүйлгүй байгаа. Тэдний хамгаалалт тоотлогоо бүх зүйл болж байна. Сэлгээний баг нь маш гоё байгаа гэд энэ хоёр багийг бид нар финалд харах магадлал маш өндөр бий. За Clippers-ийн талаар өмнө зөндөө ярьсан учраас олон зүйлийг нуршаад яах вэ? Хамгийн гол зүйл нь тэдний сэлгээний баг оноо авалтаараа лиг тэргүүлж байгаа. Өмнөх удирдал мөн тэргүүлсэн. Дээрээс нь сэлгээний 2 дугаар бүрэлдэхүүн гарч ирээд гарааны тоглолчдоос илүү довтлооны гүйцэтгэлтэй тоглож байгаа гэд энэ гол зүйл нь Clippers-ийн хувьд бол хамгийн онцлог зүйл болж байгаа гэдгийг энд онцлох хэрэгтэй. Тэгээд сэлгээний гол тоглогчд мэдээж Montrezl Harrell, Lou Williams за 68% Warriors-ийн эсрэг довтлсон. Clippers Warriors-тэй хийсэн тоглолтын дээр тэгээд Steve Kerr дасгалжуулагчийн удирдлагын доор Golden State Warriors баг ямар нэгэн өрсөлдөгчдөө 68% довтлуулж исэн ийм түүх байхгүй. Тэгээд Clippers-ийн сайн тоглолтыг ярихын хажуугаар Golden State Warriors-ийн уналт юу байна гэдгийг бас ярих хэрэгтэй. Golden State Warriors-ийн энэ удаагийн бүрэлдэхүүн маш залуу бүрэлдэхүүнтэй байгаа. Дундаж насыг харах юм бол 2015 онд анхны аварга авсноос хойш сүүлийн 5 жил босоо байсан энэ багийн хувьд энэ жилийн бүрэлдэхүүн хамгийн залуу дундаж насыг харах юм бол ийм бүрэлдэхүүнтэй байгаа. Энэ дээр хамгаалтын хамгийн том алдаанууд харагдж байгаа. За Phoenix Suns багтаа өнөөдөр хийсэн тоглолтын дээр ч гэсэн Golden State-ийн хамгаалт ямар сул байгаа гэдг нь харагдлаа. Энэ удирдал эхэлснээс хойш тэдний хувьд 3 тоглолтод өрсөлдөгчдөө ингэж олон өндөр хувьтай довтлуулж ийн дээрээс нь ингэж олон оноо алдаж ийн гэд Golden State Warriors багийн хувьд гол асуудал энд харагдж байна. За тэгээ өнөөдрийн тоглолтод бас нэг харамсалтай зүйл байсан нь Stephen Curry 100 гарынхаа бугууг гимтэйгээ тоглолтыг орхисон. Тэгээд гимтлэхэр ноцтой байх нь уу яах нь энэ янзаараа бол Golden State Warriors багийн хувьд нэлээд хэцүүхэн байх нь шинэ ордондоо орсон тэдний хувьд өнөөдөр тоглолтын дунд хэсгээс олон үзэгчд нь ордныг орхиж гарсан гэд тэр том үнэтэй ордныг бариулаад орсон бизнесийн хувьд багийн эзэд бол цаашд ашигтай ажиллана гэсэн том төлөвлөгөөтэй байсан болж энэ удирдлагын хувьд юу Warriors нэлээд хэцүүхэн байгаар харагдаж байна. Тэгээд Warriors-ийн уналтыг бол би хувьдаа бол хүлээж илаа. За гэхдээ бүр ингэтэл нь унна гэж хараахан ботсонгүй. Тэгээд 5 жил босоо байсан багийн уналт бол нэг хэсэг хугацаанд үргэлжлэнэ гэдэг. Тэр нэг удирдал руу 2 удирдал руу энэний дараа баг дахиад сэргэнэ гэсэн ийм л ер нь өмнөх одоо dynasty болж исэн цагийг эзэлжсэн багуудыг харах юм бол ер нь бол яг ингэж явдаг юмаа бол туулаад явж гин. Гэхдээ энэ багт өмнөх dynasty болж байгаад задарсан багуудаас онцлогтой юм юу вэ гэхээр гол 3 тоглогч нь гуруула байгаа. За Clay-г гимтлээсээ эргээд эртэл юу болох нь D'Angelo Russell, Steph хоёр гой хослоо тоглох байх гэсэн үзэж та бидний байсан хүлээлт бол одоогоор хараахан хүлээлт нь хүрч чадахгүй. Хамгаалалт гол асуудал байгаа. Тэрнээс өөрсдөө довтлоод оноо авах боломжийн оноонуудаа бол авчаад байна. Гэхдээ эсрэг багтаа хитрхийг оноог алдаж байгаа нь тэдний хамгийн гол асуудал болоод байна. За одоо ингээд хамтдаа өнөөдөр Golden State Warriors багийн хамгаалтын алдаа юу байв? Өнөөдөр Phoenix Suns багтай хийсэн тоглолтын хэсгээс хамтдаа харцгаая. Ricky Rubio was on him. Saric has a smaller defender. Saric able to flip that up and in. Saric, this is his third team. Oubre, this is his second team. And Burks putting it up and in. They got a lot of guys that are just at peace with their game, peace with their role on this team. Booker's obviously the shot caller kind of playmaker. But that's Saric hitting the basketball. That play right there emanates from initially pick and roll. And the big coming out and exposing, everyone had to rotate over when you can't catch up to the corner three. That switch there, your bigs are being taken away from the basket, then the offensive big dives to the basket. Glenn Robinson's got Baines. Saric is trying to get it to him, and he's just too big. Threw it over the top, but they were switching everything. There were a couple ball screens. Angelo, nice change to the right, and then hammering it down. Drummond's lurking, so Oubre gave up the ball. Oh, Draymond got hit. Saric flipping it up and in, and Draymond has kind of collected himself there. Curry on the side of the backboard again. He's done that twice. And you miss a corner three, it becomes a layup. Oh, no. On the other end, He was going to miss that. You have to be aware when the guard is in the corner there,
Even if you're big, you got to get back. There you go. That's a nice find from D'Angelo Russell. See man and ball. Kelly Oubre just got caught watching the ball. Steph had missed 7 straight shots, but it's a beautiful lob to Robinson. 5 seconds to work with. You find Curry at 3. Push ahead to D'Lo. He'll lay it up and in. D'Angelo Russell finding Draymond, and we check in with Gareth Burke. On-ball defense is where it starts a lot of times. Yep. You can give your help time to get there, right? Right there, D'Angelo got beaten, and somebody comes down to help, but you can't afford and always wait for someone to help you out. You look at the way as Booker drops that in. Phoenix is 13 of 24. The Warriors are 5 of 20. Pelicans game, the Warriors were right there. Steph tweaked something, so let's keep an eye on him. That's why he was late getting out to that 3 ball. Good defense on Rubio, but Baines is too big. Steph is on him. He's thrown over the top. D'Angelo Russell with the floater. His floater game is on point. Rubio creates a little separation, but missing the jumper there. Oubre soaring in for the rebound and the putback. And they did everything right defensively until Defensive rebound. the rebound. Tell you what, Pascal and D'Angelo, that was pretty. He lost his man. He lost his man. Saric flipping that in, like Burks. There's Cauley-Stein again. Like I mentioned, he's a large man. Phoenix built that 29-point lead in the first quarter. Sitting there at 24 right now. And Booker hitting the 3. Devin Booker did to Steph Curry. That was nice. A little tic-tac-toe. Draymond to D'Angelo, and then Cauley-Stein in the dunker spot. Steve Kerr is playing with Spellman and Pascal together. 2 Villanova guys. I like Burks. He's playing well. Yeah, deep 2. Saric all the way through the lane, unable to finish. Warriors on the run. Pascal's always under control. Little turn and flip shot. He doesn't miss. He is 6 for 6. Spellman's banging in there. Kept it alive, but couldn't save it to a teammate. Johnson, you kept hearing he's nothing but a shooter from deep, but that was a pretty decent drive, and ended up being goaltended. Carter hanging, and Johnson finishing. Right now, Steph is having x-rays on his left wrist and hand, and should those results come out, we will let you guys know as soon as possible. All right, Willie Cauley-Stein finishing inside. Roman likes to go to the hoop. There you go. There's Willie Cauley-Stein again. No one boxed him out. Still got some game. And Baines sneaking in again. That's all about going over the top of the screen and pursuing for the smalls. Booker went up and down, and Pascal with a steal. Okay, we got a little He's running with Willie Cauley-Stein. There's the perfect example of making that a 2-on-1. That's a tough floater. That's the bounce of the ball. The Warriors had pulled it within 16 after being down 34. And Bowman laying it up and in. There he is, doing what he does best. Bowman attacking. Oh, what happened there? With his leg. That Bowman is hurt. I think Oh, no. Don't tell me. his leg gave way. And Booker hits a 3. That's a big turnaround there. Sometimes with a broken bone, they insert a screw or something to aid in the healing. So the CT scan will help with that. And Glenn Robinson finishes inside. And Booker creates space. And Saric flying in to tip that in. He went right over the top of Pascal there. Pascal like a tailback. And then tipping in his own miss. Rubio just dropped it back. He took the whole defense. He's going to go one-on-one. That's on a good defender, Oubre. Jordan Poole step. 3. There's your 20th pick of the draft. There's a natural scorer, but he missed it. Rebounding scrum inside. Booker gets the reload and cashes in. He's not going to miss 2 wide open jumpers. Booker, he's had the answer every time. That's skill there. Jimmy, we were talking about a lot of the young guys getting minutes. You can be consistent, right? Yes. You have one big game here, then you get 4 points. The next game, if I'm these young players, I'm asking the coaching staff, what do you want to see from me? But it's just, you know, I couldn't talk about it earlier because it got to be an 11-point game, but Kalina, I remember you, and you had to leave after 7 years because of that horrendous leg injury. I remember it in Milwaukee. And I'll tell you what, if you just keep going and last as long as I did, you'll be over 70. Kalina, I have some bad news for you, Kalina. What's that? I am not sitting next to you for 22 more years. Well, I've really learned a lot from Jim, so again, thank you, brother. Love you, man. Kai Bowman hitting that 3.
За сая бид лигийн онцлог багуудын талаар ярьлаа. За Golden State Warriors багийн таархан байгаа энэ үзүүлэлтээс гадна тэднийг хоцсон Oklahoma City Thunder болон за мөн Houston Rockets багийн Russell Westbrook, James Harden гэсэн хоёр тоглогчийн хослол үнэхээр гоё байгаа. За Russell Westbrook, James Harden хоёрын талаар би нэвтрүүлгийнхаа өмнөх хоёр дугаар дээр аль алин дээр нь ярьсан. Энэ хоёр тоглогч үнэхээр гоё зогцож тоглох боломжтой ийм чадвар энэ хоёр тоглогчид байгаа гэж ярьсан. Тэгээд одоогийн байдлаар бол Houston үнэхээр гоё харагдаж байна. Тэгээд ямар онцлог вэ гэхээр Russell Westbrook өмнө нь хизээч ийм эрх чөлөөтэй, ийм их өөртөө тоглох зай гаргадаг ийм баг тоглож ирсэнгүү. Тэгээд James Harden-тай тоглоод James Harden-ы тэр оноо авах чадвар бөмбөг эзэмшил энэ бүхэн Westbrook тоглох маш их орон зай гаргаж өгч байгаа. Тэгээд Westbrook-ийн хувьд яг одоо энэ тоглож байгаа бүрэлдэхүүн бол магадгүй түүний байсан хамгийн сайн бүрэлдэхүүнтэй ийм баг нь болж гэнэ үү гэж ингэж харагдаж байна. Тэгээд өнөөдөр Houston Rockets баг Вашингтоныг хоцсон тоглолтод 159 оноо авсан. Вашингтон энэ тоглолтод 158 оноо авсан. Гээд ойрын хэдэн жил бид нар лигийн багууд улирлын тоглолтод ер нь ямар нэгэн тоглолтод ийм өндөр оноо авч явахыг харсангүй. Тэгээд Bradley Beal өнөөдөр тасархаа байлаа. За мөн James Harden галзуу байлаа гэд нийслэл хотод болсон энэ тоглолт бол үнэхээр эргэж харах юмтай гоё тоглолт боллоо. Ингээд энэ тоглолтын хайлайтаас хэдүүлээ хамтдаа үзцгээе. To take the lead, go 2 for 1. That's what Beal was thinking, and that's what he does. Into the corner, Tucker for 3. Harden gets the rebounds, puts it off the glass. 3.3 seconds to go. Troy Brown will inbound. Gets it to Bryant, to Beal. Beal got it! Second straight quarter, a buzzer beater for the Wizards. She's got 23 and it's a 4-point lead. The alley-oop for Capella. Off the pass from Harden. Harden got it and the foul. And he gave a lot of credit to Rajon Rondo. He said Rondo is like a coach out there. He made me watch film to understand how to guard guys like Harden. All the things that he brings to the table offensively. Bradley Beal answers right back with a 3 to snap an 8-0 run. Hachimura for 3. That's good. His second 3. And the Wizards back on top by 2. Rui Hachimura has no ceilings on his game. Harden ties it up. Rui in the block. Turnaround fadeaway again. Harden. Oh, jeez. It's a game of horse right now. Bryant to a cutting Bonga to reverse. That type of effort force you to go out there and be better. Here's Smith from 19. Good ball movement. Hachimura for 3 again. He's got 3 of them. When you see him play, it's easy to say he's been here before. Smith turns it over. Westbrook to Gordon for 3. Welcome to basketball in the NBA in 2019. Harden. He got the contact against Beal, and he'll go to the free throw line to try to tie it up. Bonga doing his best to stay in front. That's just not fair. Dangerous pass. Bryant's got it. Backdoor cut for Bonga. Beal for 3. Bradley Beal ties it up. Harden to the hoop again, hanging, and puts it in. He's got 42. Because he had a bad game. IT. Yeah, with 10 seconds on the shot clock, still had an opportunity to set his feet. Chandler off the pass from Harden. Bertans left open for 3, gets fouled by Tucker, able to put it in. Some great action during the interview. We thank the ambassador. A 4-point lead, no look. There's Bertans for 3, knocks down another one. IT has it sent back by House. House to Rivers. I think on that last possession right there, IT was looking to draw the foul. Westbrook misses the 3. Brown to Bertans. Troy Brown for 3, yes! 11 points for Troy Brown in his return. Rivers answers right back with a 3. Seems like the first team that get a string of stops together is going to win. Wagner had
the size differential. Troy Brown, the corner three, got it again. Timeout Rockets. Westbrook turns, hangs, draws a foul against Wagner, able to finish. Westbrook again attacking the hoop. Thomas for three, big shot right there by IT. He wanted the foul, and a steal by Bertans. He's got Thomas on the wing, cutting to the hoop. Thomas with a finish. Beal against Harden. To Bryant. Ben McLemore has checked in for the first time. Harden for three. James Harden has 45. And Capella takes it away from Beal. That was a travel. Oh, my. He's got to be careful with those 4 fouls against Harden. Harden, he's at 49. Beal into the body, step back for three. Harden to the corner, McLemore for three. That's good. He was a huge pickup for them this offseason, adding Ben McLemore. That's a three for Beal. He's just past Gus Johnson, and he's 6th all-time in Wizards history for scoring. Harden to the hoop with the right, and that puts him at 51. Bryant lays it off to Hachimura. So alert was Rui. Harden splits the double team, and now a rebound by Beal. Bryant against Austin Rivers. Oh! And the foul! Westbrook for three. And Russell Westbrook with his first three of the night. Harden for three. 54 for Harden. Westbrook. Tucker picks up Thomas. When he was last effective in the league, the fourth quarter field with Boston, that's where he owned games in Davis with Thomas. 2 straight games where he has just been absolutely sensational. Hart attacks, throws, misses, kept up and in by Russell Westbrook. Eric Gordon for the lead. Yes! Splash Gordon! Still anybody's contest. Fans on their feet. Beal penetrating over the shoulder. Got it to go, and the foul on Tucker. Westbrook to the rim, finishes plus the foul. That's incredible. He misses, not on purpose. Hachimura took too much time. Westbrook spun him around, and the Rockets end up walking out of the building. За багуудын талаар ярихад юм байна. Улирлын эхний 7 хоногт ямар ч байсан анхаарал татж байгаа багууд бол эдгээр багууд. За тэгвэл одоо хэдүүлээ тоглогчдын талаар ярилцъя гэж бодож байна. Тэгээд ямар ч байсан энэ удаагийн NBA-ийн улирал маань биднийг юугаараа хамгийн анхаарал татж байна гэхээр зуны солилцоонууд болсны дараа л бид нар энэ улиралд яг тэр баг нь одоо цэвэр төрүүлчих баг гэсэн ийм баг байхгүй. Бүх багуудын дунд өрсөлдөөн гоё болж, дээрээс нь шинэ одууд гарч ирж байгаа учраас лигийн бас нэг үе солигдож байгаа учраас улирал сонирхолтой байна гэсэн ийм хүлээлттэй байсан. Яг л энэ янзаар NBA-ийн улирлын эхний 7 хоног бол үнэхээр гоё болж өнгөрч байна. Тэгээд ярих зүйл маш олон байна. За гэхдээ би нэвтрүүлгийн маань цаг хязгаартай учраас 5 тоглогчийг онцолж байна л да эхний 7 хоногийн дараах байдлаар. За хамгийн ихний онцолж байгаа тоглогч маань Minnesota Timberwolves багийн төвийн тоглогч Карл Антони Таунс. За Timberwolves баг шинэ дасгалжуулагчтай болсон залуу дасгалжуулагч Ryan Sanders энэ багийг энэ удирлаас эхлэн удирдах эхэлж байгаа. За шинэ дасгалжуулагч ажиллаж ихснээр багийн тоглолтын систем бас өөрчлөгдсөн, илүү чөлөөтэй тоглолтыг илүү их 3-аас шиддэг ийм баг бол тоглож байгаа. Тэгээд Карл Антони Таунс гэж тоглогчид биднийг одоо болтол харснаас илүү ямар потенциал байж болохыг энэ шинэ тоглолтын хэв маяг нь гаргаж ирж байна гэж ингэж л анзаарагдлаа эхний 7 хоногийн тоглолтуудаас. Тэгээд зөвхөн хамгийн түрүүнд нэг анзаарч байгаа юм юу гэхээр Карл Антони Таунс өмнөх удирлуудаа тоглож ирснээс илүү 3-аас шидэж байна. Бүр тодруулах юм бол нэг тоглолтод 9.7 3 шидэлтийн орлого хийж, бараг 10 орлого хийж гин гэсэн үг. За тэгээд энэ шидэлтүүдэд 35% амжилттай хийж байгаа. Тэгээд энэ өөрийнх нь оноо авалтанд шууд нөлөөлж байгаа. За тэгээд дээрээс нь оновчтой дамжуулалт нь нэмэгдсэн, мэдээ самраас бөмбөг авалт нь 10-аас дээш байдаг гэд. Яг одоо эхний 7 хоногийн дараах байдлаар Катын үзүүлэлт нь 32 оноо 13.3 самбар 5 дамжуулалт гэсэн ийм үзүүлэлт явж байна. Тэгэхээр энэ хэмжээний үзүүлэлт бол ер нь MVP, удирлын MVP шагналын төлөө өрсөлдөг тоглогчдод харагддаг ийм үзүүлэлт шүү дээ. Тэгээд ийм өндөр тоглогч шиддэг,
дээрээс нь хурдтай бөмбөг эзэмших чадвартай ингэж тоглож ийн гэдэг бол одоо магадгүй Антони Дэвисийн хэмжээнд яригдах болоо гэж. Хэрвээ энэ удирлыг одоо тал хүртлийн янзаараа тоглоо магадгүй удирдал дуслын янзаараа тоглох юм бол бид нар Карл Антони Таунсыг ингэж үнэлэхээс өөр замгүй байна гэж ингэж харагдаж байна. Тэгээд ямар ч байсан удирдлийн ихэнд харагдсан хамгийн том дэвшил, хамгийн гол өөрчлөлт бол Миннесота Timberwolves багийн энэ үзүүлэлт харагдаж байна. За тэгээд өнгөрсөн удирдалд Timberwolves баг маань багаараа 3 онооны шидэлтийн ордлого хийж байгаа үзүүлэлтээр 26-д байсан. Тэгвэл одоогийн байдлаар шинэ удирдал эхний 7 хоног өнгөрч байгаа энэ үед багаараа дэд лигийн бүх 30 багуудаас энэ үзүүлэлтээр 9-т бичигдэж байна гэдэг маань илүү их шидэн, илүү их оноо аавна гэдэг яг орчин үеийн саксны гол философи Minnesota Timberwolves баг дээр бол яг хэрэгжээд явж байна гэж ингэж л харагдаж байна. Тэгээд дээрэс нь Karl Anthony Towns-ийн оновчтой дамжуулалтууд өгж байгаа өөр дөр нь давхар хамгаалалт ирсэн үед багийнхаа сул тоглогчдыг олж өгж байгаа энэ дамжуулалтууд нь бас их шийдвэр гаргалтууд зүв байгаа. Тэгээд энэ багийн бид нар бүрэн потенциалыг харж эхэлж байгаа нөгөө арай болоогүй. Андрю Уиггинсийн хувьд бас л нэг тогтвортой тоглож өгж явахгүй байгаа. Тэр өндөр цалин авснаас хойш ер нь болохгүй байна. Бэлтгэлээ сайн хийдгүүгээл янз бүрийн шүүмжлүүд их дагдаг. Тэгвэл энэ үлрэл эхлээд Андрю Уиггинсийн хувьд бас тоглолт ямар ч үс ихний 7 хоногийн байдлаар тун боломжтой болж байна. Тэгэхээр энэ хоёр залуу тоглогч маань яг өөрсдийн потенциалдаа 100% хүр тоглох юм бол Minnesota Timberwolves баг лигийн бас ирээдүйтэй залуу багуудын нэг байх нэ гэдэг зүйл эндээс харагдаж байна. Ингээд энэ улирлын эхний 7 хоногийн дараах байдлаар онцолж байгаа хамгийн гол тоглогч эхний тоглогч бол ийхүү Karl Anthony Towns байлаа. За харин дараагийн онцлог тоглогч маань үзэж та бидний танилцуулсан өнгөрсөн улирал Торонто хотод аврагын цомыг авчирсан Fun Guy очод Kawhi Leonard. За Kawhi Leonard-ийн тоглолтод мэдээж хамгаалалт тоглохоо гэдэг өөрлөх юм үнэндээ байхгүй. Энийг бид нар сүүлийн хэдэн жил тогтмол харж байгаа. Гэхдээ лигд анх орж ирж байсан Kawhi Leonard-ийн тоглолт одоо хүртэл ингэж өөрчлөгдсөөр яваад энэ улиралд ямар төвшөнд хүрээд байна вэ гэдэг бодод үнэхээр бүр төсөөлөхийн аргагүй байгаад байна л да. Ягаад тэгэхээр Kawhi анх орж ирэхдээ San Antonio'д байсан. San Antonio Spurs баг тухайн үед нь Tim Duncan, Manu Ginobili, Tony Parker гэсэн 3 одтой байсан. Kawhi шууд багийн од болох боломжгүй байсан. Гэхдээ өөрийнхөө хийх зүйлийг хийж явсаар өөрийнхөө тоглолтыг сайжруулсаар яваад эцэст нь 2014 онд баг нь авраг болоход финалийн MVP болж исэн. Тэр финалийн цувралд LeBron-ыг ямар сайн хамгааллаа гэд Kawhi Leonard тэрнээс хойш Toronto Raptors багт авраг аваад өгчлөө. Финалийн MVP боллоо. Одоо ингээ 2 аврагтай. Дээрээс нь энэ жил Clippers дээрээ яаж тоглож байгааг бид нар харж байгаа. Тэгээ Kawhi-ийн тоглолтын онцлог юу харагдж байна гэхээр энэ өдрөлд оновчтой дамжуулалт нэмэгдсэн. Тэрнээс бид нар Kawhi-г бол Jordan шиг довтолдог маш сайн хамгаалдаг, оноо шилдэг хамгаалалтын тоглогчийн шагналыг авцсан, хамгаалалт довтлогоо аль алиндаа сайн 3-аас шидэж гин, дундаас оноо авж гин, самбарлуу дайрж оноо авж гин, алдаа авж гин гэд энэ тоглолтын довтлогоо хамгаалтын бүх онцлогуудыг бол одоо мэддэг болсон. Тэгвэл энэ үйлрэлд манер өөрийнхөө тоглолтод юу нэмсэн гэхээр оновчтой дамжуулалт. Одоогийн байдлаар Kawhi Leonard 7.5 оновчтой дамжуулалтыг нэг тоглолтод хийж байгаа нь өөрийнх нь карьерийн хамгийн дээд үзүүлэлт болж байна. Тэгэхээр Clippers-ийн бусад тоглогчдод Kawhi Leonard-тай тоглоход илүү амархан байна гэсэн үг. Kawhi Leonard дээр бөмбөг байгаа үед тэндээс довтлогоо эхэлж байгаа үед дараагийн довтлогоо үргэлжлэж байгаа тэр довтлогоонууд нь бүгд манерээс шалтгаалж байна гэдэг. Ингээд Kawhi Leonard-ийн тоглолт бол үнэхээр төгс болчлоо. Ийм төгс тоглолтоо тоглогч лиг тим олон байсангүй. За дээрэс нь энэ жил баг нь ямар бүрэлдэхүүнтэй байгаа вэ? Энэ багийн амжилт ямар байхаас Kawhi Leonard анхныхаа улирлын MVP-г авах уугүй юу гэдгийг шалтгаална. Тэгэхээр яг одоо бол би бас улирлын MVP-д гол өрсөлдөх тоглогчдын нэг юм байна гэж ингэж харж байна. Тэгээд хэрвээ та бүхэн анзаарах юм бол зарим нэг Kawhi Leonard-ийн өгж байгаа дамжуулалтуудыг анзаарч харуул одоо баг холбон тоглогч шиг тоглоод байгаа ийм дамжуулалтууд бий. Эсрэг багийн 2 тоглогчийн анхаардаг татчин сул байгаа тоглогчтой дамжуулалт өгж байгаа. Одоо ингээд ийм тоглолттой болоод ирэхээр яаж энэ тоглогчийг хамгаалах юм бол гэдэг бол бүр хамгийн хэцүү асуудал болчихно. Тэгэхээр Kawhi Leonard одоогийн байдлаар удирлын эхний 7 хоногийн дараах байдлаар миний онцолж байгаа 2 дахь гол тоглогч болж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Шинэ удирлын эхний 7 хоногийн дараах байдлаар онцолж байгаа дараагийн тоглогч маань Atlanta Hawks багийн холбон тоглогч Trae Young. За Trae Young лигд орж ирсэн эхний удиралдаа өнгөрсөн жил үзэж та биднийг маш ихээр гайхуулсан. Тэгвэл энэ удирлын эхний 7 хоногийн дараах байдлаар мөн л тэрээр маш гоё тоглож байсан. Харамсалтай нь энэ 7 хоногт шагаагаа гинтээсэн. Гэхдээ гимтлийн мэдээлэл бол өнөөдөр өгж байгаа мэдээлэлээр 7 хоногийн дотор магадгүй 10 хоногийн дотор иргэд ирчих боломжтой хөнгөн гинтлээ гэсэн нэг юм таатай мэдээтэй байна. Тэгээд Trae Young-ийн тоглолтыг би бас их анзаарч мэдээд байгаа нь ямар учиртай гэхээр би энэ жил өөрийнхөө фэнтези багтаа авцсан байгаа. Тэгээд миний фэнтези багт хамгийн их оноог авчирж байгаа. За бүр 35 оноо дундчилж ирсэн шүү нөө гимт хүртлээ. Үнэхээр гоё тоглож байгаа. Тэгээд Trae Young маань өөрөө жоохон байхдаа одоо хүүхэд байхдаа Steve Nash-ийн тоглолтыг
их харж Steve Nash-ийн тоглолтоос үлгэр жишээ авч одоо манерыг одоо шүтэнэ болгож ингэж өссөн хүүхэд юм байлээ. Гэхдээ коллеж тоглосон тэр сүүлийн жил оны шилдэг тоглогч болдог тэр жил өнгөрсөн жил NBA-д орж ирээ тоглосон ихний жил одоо энэ жилийн ихний тоглолтуудыг харахад Steve Nash-гэсээ илүү Stephen Curry-тэй адилхан тоглолттой магадгүй дараагийн Steph гэсэн ийм одоо харьцуултыг бид нар ярьж болохоор болчлаа. Тэгээд 3-аас шидэж байгаа тэр шидэлтүүдийн холоос шидэж байгаа энэ үзүүлэлт энэ төр бол үнэхээр бүр тасархаа байгаа. Тэгээд 34 оног авахта 50% довтлсон. За тэгээд 3-аас 57% довтлсон гэх бүр толгой өргмөр бидний бүр ингээд ой тонд багтмааргүй ийм үзүүлэлтэд довтлсон тэр тоглолтууд нь. Тэгээ хамгийн гол нь тэр ихний тоглолтууд нь Atlanta Hawks баг нь хожсон гэд үнэхээр бүр гайхмаар байлаа. За тоглогчийн нэг онцлог нь юу гэхээр жижиг биетэй. Тэгээд бид нар ингээд харахад тийм одоо атлетик тесрэлт өндөр өсрэлт ийм харагдахгүй саксыг маш гоё ивээр тоглож чадж байгаа. Тэгээд яг Stephen Curry-гийн тэр од болж эхэлж исэн тэр ихний жилүүдтэй Golden State Warriors баг амжилтанд хүрээд ингэ явж исэн тэрнтэй харьцуулахаас өөр аргагүй. Тэгээд одоо яг саксны нэг шинэ үе гарч ирээд Stephen Curry-гийн тэр тоглолтын онцлогуд нь бидэрт ингээд цоошин нэмийг аваад ирлээ л да. Ингээд дараагийн Stephen Curry-гийн яг тэр арга барил дээр тоглогч гарч ирж байгаа жишээ нь ингээд Trae Young болж байна. Тэгээд Trae Young-ийн энэ улирлын эхний 7 хоногт үзүүлсэн тоглолтууд яг харахгүй түүнийг онцлог тоглогчдын нэг болголоо. За тэгээд рүүки жилдээ ердөө 32% 3-аас шидчихсэн бол энэ жил ингээ 38 болоод өсөж чинь бүгдлүүдэн 6%-аар өсөж чинь дээрээс нь чөлөө шидэлтийг 80% шидэж чинь. Тэгээд энэ залуугийн гарт бөмбөг байгаа үед Atlanta Hawks багийн довтлогоо үнэхээр гоё явж байна. Бусад түүнийг дэмжиж тоглож байгаа тоглогчид нь маш сайн явж байна гэд энэ дээр л одоо гол онцлог нь харагдаж байна. Тэгээд яг хөө зүгээр хэрвээ Trae Young өшөө жоохон өөрийнх нь тоглолтыг хөгжүүлвэл юун дээрээ илүү ажиллах шаардлагатай болоо гэдээ ярих юм бол дамжуулалтаа өшөө сайн дамжуулалтын одоо хувь нь нэг тоглолтод өгж байгаа дамжуулалтын дундаж үзүүлэлт нь өшөө жоохон өсөх хэрэгтэй болоо гэж надад ингэж л бодогдлоо. Тэгээд миний энэ удирлын эхний 7 хоногийн дараах байдлаар онцолж байгаа 3 дахь тоглогч маань Trae Young болж байна. За дараагийн онцолж байгаа тоглогч маань Russell Westbrook. За би түрүүн бас Westbrook-ийн Houston-тэй зогсож тоглож байгаа тоглолтын талаар нэг цугсхан дурдаад явсан. Тэгээд цоошин систем дээр очисон цоошин арга барилаар тоглож байгаа Westbrook-ийн яг энэ өөрийнх нь тоглолтын онцлогт Mike D'Antoni дасгаж үзэж энэ систем яг зогцсноо гэдэг энэ нь бол удирлын ихэнд бид нар сайн мэдгүй байсан л да. Яг яаж зогсож тоглох бол яах вэ гэд би бол хувьдаа ер нь гайгүй болчих байх гэж бодсон. Тэгээд Rockets-ийн нэг онцлог байна. Яг одоо тэд лигийн хамгийн хурдан тоглоход тоглож байгаа 2 дахь баг. За лигд бол одоо тоглолтын хэмнэлээр хамгийн сайн хурдтай тоглож байгаа баг бол Milwaukee Bucks байгаа. Houston Rockets араас нь хоёрт нь бичигдэж байна. Тэгээд Houston-ийн довтлогон дээр Westbrook маш их зай гарч ирээд Westbrook бөмбөгтөө самбарлуу нэгэн эсрэг довтлох маш их боломжийг гаргаж байгаа. Энэ нь яг манерийн өөрийнх нь тоглолтын онцлогт зогцоод байгаа. Тэгээд яг би зүгээр Houston Rockets багийн тоглолт үзэж байгаад Westbrook-ийн нэг юмыг жоохон баг хийгээсэй гэж бодсон юу байсан гэхээр тэр дундаас өсрэлтэй шидэлтүүд хийдэг. Тэдэр нь бол жоохон хэцүү юм байна. Тэрнээс зүгээр нэгэн эсрэг нэг Russell Westbrook самбарлуу дайрсан тоглолт хийхэд бол үнэндээ яг одоогийн байдлаар манерийн тэр атлетик чанар энэ тесрэлтийг бол гүйцэд хамгаалчих хэмжээний хамгаалагчуд бол лигд бас ховорхон байна гэдэг нь харагдлаа. Тэгэхээр Westbrook өөрийнх нь одоо карьерийн дундаж довтлооны гүйцэтгэл за efficiency field goal гэж ярьдаг. За бүх шидэлтүүдийн довтлоонуудын нийлүүлсэн тэр гол үзүүлэлтийн тэгээ true shooting percentage гэдэг бүх зүйлүүд нь өөрсдийнх нь карьерийн хамгийн сайн үзүүлэлтүүд нь болж байгаа. Тэгэхээр Westbrook triple double баг энэ удиралдаа бас дундчилж болохоор юм шиг харагдаж байна. За яг удирал ихлээд эрт байгаа ч гэсэн ямар ч байсан бид нар MVP Russell Westbrook, MVP James Harden хоёр зогцоод маш гоё тоглож болох юм байна. Гэхдээ энэ багаас энэ хоёр тоглогч хоёулаа MVP-д нэр дэвшүүл хэн авах бол гэдэг ийм сонирхолтой асуултаа л үлдэж байна л да. Тэгээд Westbrook ямар ч байсан Houston-д очоод ингэж гоё зогсож тоглож байгаад би бол хувьдаа маш их баяртай байна. Тэгээд яг өнгөрсөн жилүүдэд би бас энд нэг зүйлийг тодорхойлоход өнгөрсөн жилүүдэд Golden State Warriors баг супер багтаа болоод ийм супер багийн тоглолтыг үзэж байгаадаа би бол их баяртай байсан. Тэгээд зарим үзэгчд маань намайг Warriors-ыг дэмжлээ инглээ гэдээ янз бүрээр ярьдаг л да. Зүгээр ийм гоё сакс тоглож байгаа багийг би зүгээр сагсан бомбыг үзэгчийн өмнөөс тоглолтыг үзмээр байгаа байхгүй. Тэгэхээр энэ жил Golden State таарахын тоглоод сайн тоглож байгаа багуудын тоглолтыг би үзэх дуртай байна. Энэ Houston Rockets-ийн тоглолт байна. Los Angeles Lakers-ийн тоглолт байна. Anthony Davis яаж тоглож байна, LeBron яаж тоглож байна, Lakers-ийн зохицол энэ хоёр тоглогч болон туслахуудынх нь зохицол ямар гоё болж байна, Clippers-ийн тоглолт ямар гоё болж байна гэд
гоё тоглож байгаа багийг зүгээр спортын сагсан бөмбөгийн фэний хувьд бол үзэх үнэхээр дуртай байгаа шүү гэдгийг бас энд онцолж хэлмээр байна. Тэгээд Houston Rockets-ийн тоглолт бол үнэхээр гоё үзүүштэй. Тэр гоё довтлоготой явж байгаа. Магадгүй яг одоо лиг тоглож байгаа энэ өдөр тоглож байгаа багуудаас хамгийн гоё довтлоготой баг Houston Rockets байна уу даа гэж надад бол ингэж анзаарч байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Le Noble Wine. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Заяа Бэлгээ. За шинэ өдрийн эхний 7 хоногийн дараах байдлаар миний онцолж байгаа дараагийн тоглогч буюу 5 дахь тоглогч маань өнгөрсөн жилийн финалийн цувралаар плей-оффоор дэлхийн нийтэд танигдсан Pascal Siakam. За Siakam-ийн хувьд бүр өмнөх жил тоглож ирснээс илүү өөрхөн тоглолтод маш том дэвшлиг гаргацсан. Siakam-ийн тоглолтоос хамгийн ихэнд бидний анзаарах ёстой зүйл бол мэдээж оноо авалт байх. Яг тэгэхээр бидний нүдэнд хамгийн түрүүнд тусдаг статистик үзүүлэлт энэ шүү дээ. Тэгээд өнгөрсөн жил 16.9 оноо дундчилж ирсэн залуу маань одоогоор энэ үйлрэлд 27.5 оноо 4 тоглолтын дараах байдлаар дундчилж гин гэсэн ийм үзүүлэлттэй байсан. За тэгээд өмнөх жил Siakam яаж тоглож ирсэн гэхээр довтлогоонд дэмжигчээр тоглодог байсан. За довтлогоо гол явж байгаа үед Kyle Lowry, за Kawhi Leonard, Serge Ibaka гэсэн тоглогчдоор Marcus Gasol ч гэдэг юм уу эдгээр тоглогчдоор гол довтлогоо явж байгаа. Siakam ерөөсөө нэг заслон тавиад тэндээс өөрөө самбар руу pick and roll хийгээд ингэж ороод ирсэн пассыг авч довтлогоо явуулдаг. Эсвэл завжин дээр зогсож байгаа тэнд суларсан хойно бөмбөг аваад тэндээс шийдэлт хийдэг ч юм уу. Иймэрхүү багийнхаа довтлогыг дэмжиж тоглодог тоглогч байсан бол энэ жил тоглолтын хэв маяг шууд өөрчлөгдсөн. Том гэрээ өгсөн Toronto Raptors баг Nick Nurse асгалжуулагч Pascal Siakam-ыг өөрсдийн довтлогооны хамгийн гол ийм тоглогч нь болгоцсон байгаа. Одоо жишээ нь post-up довтлогоо бие самбар дор байрлал дээр шахаж тоглож байгаа тоглолт нь өнгөрсөн жил нийт довтлогооных нь 19%-ийг эзэлж исэн бол энэ жил 33% болж нэмэгдэх жишээтэй. За дээрэс нь өөрөө бөмбөгтэй байжгаад багийнхаа тоглогчдын заслооныг аваад тэндээс довтлогоогоо үргэлжлүүлж байгаа. Энэ довтлогоо 8%-аас 15 болж нэмэгдсэн байх жишээ. Тэгээд яалтчгүй ингээд Pascal Siakam Toronto Raptors багийн довтлогооны хамгийн гол оролцогч, хамгийн гол одоо гарт нь бөмбөг байж довтлогооныг эхлүүлдэг ийм тоглогч болчлоо. Тэгээд энэ ч үр дүнтэй байна. Энэ залуу тоглогчийг ингэж ашиглаж болох юм байна гэдгийг багийн дасгалжуулагч удирдлагууд маш сайн харсан байна. Ингээд Toronto Raptors багийн цаашдын ирээдүй энэ залуутай ингээд салшгүй холбоотой болж байна гэж ингэж харагдаж байна. Тэгээд нийт өөрийнхөө хийж байгаа довтлооны 48% нь pick and roll-ыг ашиглаж байгаа. За энэ бол тэгэхээр Pascal Siakam-ийн гарт бөмбөг байгаа үед Торонтогийн гол довтлогоо яаж явж ийн гэхээр самбарын өндөр тоглогч бай, эсвэл жижиг хамгаалагчийг хамгаалж байгаа жижиг хамгаалагчтай байгаа холбон тоглогч нэрж заслан тавиад тэндээс өндөр намын зөрүү гаргаж довтолж байгаа. Ингэж Pascal Siakam-аар гол довтлогоо явуулахын тулд Торонтогийн довтлогоо бүхэлдээ Siakam-ыг дэмжиж ажиллаж байна гэсэн ийм гол үзүүлэлт эндээс харагдаж байна. За Siakam-ийн бас нэг довтлогооны нэг онцлог нь өнгөрсөн өдрөлд завжин дээр зогсож байгаад тэндээсээ суларч хамгаалагч болсон үедээ сул шидчихсэн шидэлтүүд нь түүний довтлогооны 29% нь эзэлж исэн бол энэ өдрөлд энэ байхгүй болоод өөрөө илүү завжинаас бусад байрлал уу тэр урд чугамаас шидэлтүүд хийж байгаа. Энэ шидэлтүүд нь нэмэгдсэн. Ингээ бүр 65% та нийт одоо 3-аас шидэж байгаа шидэлтүүдийн 65% нь урдаас шийдний уртлын шугамнуудаас ирж ийн гэсэн ийм онцлогтой болсон байна. Тэгэхээр яа харахгүй Pascal Siakam энэ өдрөлд өөрийнхөө тоглолтыг хамгийн ихээр өөрчилж байгаа. Энэ өдрөлд Toronto Raptors багийн амжилтаас шалтгаалаад бас мөн улирлын шилдэг амжилттай тоглогчдын тоонд яригдах ийм тоглогч болох нь байна. Магадгүй улирлын ихний хагасыг Raptors сайн амжилттай дуусгах юм бол бүх одын тоглолтод ч гэсэн сонгогдож болох юм уу гэсэн ийм дүр зураг эндээс харагдаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. За дараагийн ярилцах сэдв маань Anthony Davis болоод LeBron James-тэй холбоотой би өчигдөр нэвтрүүлгийнхаа хуудасаар та бүхний дунд нэг асуулга явуулсан. Anthony Davis LeBron James-ийн карьерт түүнтэй тоглож байсан хамгийн сайн хамтрагч уу гэдэг асуултыг явуулсан байгаа. Тэгээд нийтдээ миний явуулсан поll дээр 1500 гаруй санал ирсэн байлээ. Тэгээд тим үгүй гэсэн хоёр сонголт дээр бараг 50-50% та ийм байна лээ. Тэгээд би яагаад энийг асуусан гэхээр LeBron James-ийн карьерт өмнө түүнийг одоо авраг авсан бүрэлдэхүүнд нь тоглож исэн супер тухайн үеийнхээ одоо од тоглогчид бүх одод тоглогчдын хажууд Anthony Davis юугаараа ялгаатай байгаа юм бэ гэдэг энэ тал дээр гол зүйлийг ярилцахыг хүссэн л да. Тэрнээс одоо ямар нэгэн тэр нь илүү энэ дутуу гэсэн ийм мэдээллийг бол энд хиймээргүй байна. Тэгэд анхаарал татж байгаа юм юу гэхээр за одоо хэдүүлээ хамтдаа LeBron-ы эхний авраг авдаг жил хамт тоглож байсан Dwayne Wade за эхний нийлээд тоглосон жилээ Dwayne Wade болоод Chris Bosh хоёр ямар статистик үзүүлэлтэд тоглож ирснийг харъя. За Dwayne Wade бол тухайн үедээ лигийн хамгийн шилдэг тоглогчдын нэг Miami Heat багийн амжилт жоохон унтсан байсан ч гэсэн Shaquille-ийг явсны дараа өөрөө багаа чирж яваад MVP-ийн хэмжээнд ч бас яригдчих болохоор хэрвээ багийнх нь амжилт жоохон
арай нэг дээгүүр амжилттай байсан бол ийм хэмжээний тоглож байлаа. За Крис Бош мөн Торонто Raptors багийг бүхэлд нь одоо өөрөө чирж явдаг багийн үр царай болсон бүх хотод ийм тоглож байлаа. Тэгээд энэ хоёр тоглогчтой нийлээд тоглосон эхний удирдалтаа мэдээж тэд финалд бол харамсалтайгаар хожигдсон. Гэхдээ энэ баг ямар потенциалтай байж болох вэ гэдгийг бид нар бүгдээрээ харсан. Тэгээд Дуэйн Уэйдийн үзүүлэлтийг та бүхэн харж байна. 25 оноо 6.4 самбар 4.6 дамжуулалт гээд за Уэйд бол үнэхээр Лебронтой тоглоод тэр эхний жилдээ өөрөө багийн лидер байхаа бол Лебронд бүх одоо өөрийнхөө боломжийг өгөөд чи багийн номер 1 болоо. Би заавал их шаардлагагүй. Би чамайг харин дэмжиж тоглоё. Хамгийн гол нь хамтдаа багаараа амжилт гаргая гэд. Үнэхээр яг эд үедээ өөр тоглолчтой гэж багийнхан бүх эрх мэдлийг өгсөн. Энэгээр бол Д-Wade бол үнэхээр супер тоглож байлаа. За тэгээд яг тэр багийн 3 дахь лидер болох Крис Бош 18.7 оноо 8.3 самбарыг тэр удирдалтаа дунжилсан үзүүлэлттэй. За энэ хоёр тоглогчийн Лебронтой хамт тоглосон жилүүдэд юу болсныг бид бүгд мэднэ. 4 удаа финал төрсөн, 2-т нь авраг аваад ингээд эцэст нь энэ баг задарж байлаа. За Д-Wade Бош хоёрын үзүүлэлтийн хувьд бол ийм байгаа. За тэгвэл 2016 онд 14-өөс 15 онд Kyrie Irving Лебронтой хамт тоглосон эхний удирдалтаа үзүүлэлт нь ямар байгааг одоо харцгаая. Kyrie-гийн үзүүлэлт 21.7 оноо 3.2 самбар 5.2 дамжуулалт гээд ийм үзүүлэлттэй тоглосон. За мэдээж хамт тоглосон эхний удирдалтаа мөн Cleveland Cavaliers баг финал төрсөн. За гэхдээ финалд Kevin Love, Kyrie хоёр гимтээд эцэст нь Golden State Warriors баг 6 тоглолтод очиж авраг болж ирсэн санаж байгаа. Ингээд LeBron-ы өмнө тоглож исэн авраг финал төрсөн авраг авсан энэ бүрэлдэхүүн тоглож исэн тоглогчтойгоо тоглосон эхний жилийн бид нар харахад ийм үзүүлэлттэй байгаад байгаа. Тэгвэл энэ жил Anthony Davis-ийн үзүүлэлтүүд ямар байна вэ гэдэг нь хэдий цөөхөн тоглолт хийсэн байгаа ч гэсэн эндээс би Anthony Davis MVP-гийн хэмжээнд яригдана. Магадгүй Lakers-ийн өдрөл 50 хожил 50-аас дээш хожил авчих юм бол энэ янзаараа Anthony Davis улирлын MVP-ч болох юм байна гэдэг ийм зүйлийг харлаа л да. Тэгэхээр Anthony Davis-ийн хувьд нөгөө саяны энэ танилцуулсан 3 өмнөх тоглогчоос ялгаатай нь юу гэхээр 3 удаа лигийн хаалтын авраг болж исэн, 3 удаа бүх хамгаалтын 1-р огт нэрлэгдсэн. За дээрээс нь хувь тоглогчийн хувьд LeBron James-с насаар илүү бага яг одоо өөрийнхөө эд үедээ ирж байгаа гэдгээрээ онцлогтой. За нөгөө түрүүний хэлсэн тоглогчдын Kyrie Irving бол LeBron-оос нас залуу байсан ч гэсэн Kyrie яг үндсэн холбогчороо тоглоогүй LeBron-то тоглох үед дандаа түүний одоо хоёр төгч туслахаар тоглож байсан бол одоо Lakers-т нөхцөл байдал ямар байна гэхээр LeBron багийн номер 2 болоод Anthony Davis багийн номер 1 болцсон тоглож байгаа ийм байдал анзаараглаа. Тэгээд өчигдөр болсон тоглолтод Anthony Davis 40-20 гэсэн үзүүлэлтийг хийсэн. Ердөө 3 үе тоглосон. 31 минутанд 40 оноо 20 самбартаа ийм тоглолт үзүүлснээр лигийн түүхэнд хамгийн цөөхөн минут тоглоод 40 оноо 20 самбар авсан ийм тоглогч болсон байгаа. Тэгээд яг энэ супер үзүүлэлтний энэ үлрэл дахиад нэг хэдэн удаа давтагдаж магадгүй гэж бодож байна. Яагаад тэгэхээр LeBronтой хамт тоглох нь Anthony Davis-ийн тоглолтоос маш их дарамтыг авч байна. Манайд бас тоглох маш их орон зай гаргаж байна гэдэг. Одоо ингээд New Orleans тоглосон хэдэн жилийн харахаар Anthony Davis-т ийм хамтрагч байгаагүй. За өөрөө бүгдийг хийдэг байсан, өөрөөсөө маш их хамгаалтын ачаал дарамт ирдэг байсан бол одоо ингээд LeBronтой тоглож байгаа тоглолт нь маш их хэрэгчлөөг өгж гин гэж ингэж л харагдаж байна. Тэгээд 4 тоглолтын дараах байдлаар Anthony Davis одоогоор 28.8 оноо 12.8 самбар 3 дамжуулалт довтлогоо 43%, 3-аас 28%-тай чөлөө шидэлтийг 89%-тай шидэж гин гэд. Үнэхээр үзүүлэлтийн хувьд бол хол тасархай байгаа. Тэгэхээр ийм хэмжээнд тоглож байгаа учраас би Anthony Davis магадгүй LeBron James-тэй тоглосон хамгийн сайн хамтрагч нь байж магадгүй мүү гэж ингэж одоо надад бодол орж ирэл энэ асуулгыг явууллаа. Тэгээд энэ үлрэлд мэдээж хоёулаа бүх одон тоглолтод сонгогдох бах. Тэр бол тодорхой. За тэгээд улирлын эцэст улирлын гол шагналтнууд дээр LeBron гэхээсээ илүү би бол одоо энэ байдлаар ингээд цааш явах юм бол Anthony Davis улирлын MVP-гийн төлөө өрсөлдөх магадлал илүү өндөр юм байна гэж ингэж харж байна. Тэгээд Dwayne Wade, Chris Bosh, Kyrie Irving, Anthony Davis гэсэн тоглогчид бүгдээрээ за эхний 3 нь бол LeBronтой хамт авраг авцсан. Тэгэхээр Anthony Davis одоо энэ Los Angeles Lakers багтайгаа LeBron James-тай хамт тоглох хугацаанд энэ багийг манлайлаад LeBron багийн 2 дахь лидерээр тоглоод Lakers авраг аваад магадгүй Anthony Davis улирлын MVP, финалийн MVP болох юм бол бид Anthony Davis LeBron-ы карьер түүнтэй тоглосон хамгийн шилдэг тоглогч юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөх юм болов уу гэж ингэж бодож байна. Ингээд асуултын хариултыг бид улирлын эцэст магадгүй олж харах бах. Ингээд өнөөдрийн дугаартаа гол онцолж байгаа хамгийн сүүлийн сэдв маань энэ байлаа. Нэвтрүүлгийн хамтран ажил сезон. Төмөрөөгийн шоу нэвтрүүлгийн улирлын 3 дахь дугаарыг нүрээд өндөрлж байна. Нэвтрүүлгийг та бүхэн доор харагдж байгаа сошиал хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой.
YouTube сувгийн маань subscribe хийж мөн Facebook хуудсанд маань лайк дарж бидэнтэй нэгдээрэй гэж та бүхнээс хүсмээр байна. Мөн нэвтрүүлгийн маань хамтран ажиллагч Jersey Zone болон Lenoble Wine мөн Заяа бэлгийн шоптоо баярлалаа. Ингээд эх 7 хоногт улирлын 4-р дугаараа иргэд уулзлаа. Түр баяртай.